Монголын барилгын салбарт олон улсын чанарын шинэ шийдэл, дэвшилтэт технологиг нэвтрүүлж байгаа Каннам Живинско компанийн бүтээгдэхүүнүүдийг албан ёсоор танилцууллаа. Энэхүү компани нь Бүгд Найрамдах Солонгос улсад будаг хамгаалтын бүрхүүлийн үйлдвэрлэлээр тэргүүлэгчдийн нэг бөгөөд барилга, дэд бүтэц, хүнд үйлдвэрлэлийн салбарт өргөн хэрэглэгддэг бүтээгдэхүүнүүдийг нийлүүлдгээрээ онцлог юм. Тус компанийн бүтээгдэхүүн нь цаг агаарын эрсдэлээс уур амьсгалд тэнцвэртэй, удаан эдлгээтэй эко гэдгээрээ ялгардаг байна. Монголын зах зээлд нэвтрүүлж байгаа Каннам Живинско компанийн бүтээгдэхүүнүүд нь цаг агаарын эрс тэрс уур амьсгалд тэсвэртэй, өндөр наалдацтай, удаан эдлгээтэй гэдгээрээ ялгарч байгаа юм. Ялангуяа зэврэлтээс хамгаалах тусгай бүрхүүлүүд нь төмөр хийц, гүүр, үйлдвэрийн байгууламж зэрэгт ашиглахад тохиромжтой бөгөөд ашиглалтын хугацааг уртасгах, засвар үйлчилгээний зардлыг бууруулах давуу талтай юм а. Мөн гадна фасадын будаг нь өнгө алдалт багатай, нарны хэт ягаан туяанд тэсвэртэй тул барилгын өнгө үзэмжийг удаан хадгалдаг байна. Манай компани бол бүх төрлийн будгийг эко аргаар үйлдвэрлэн гаргадаг. Жишээлбэл, барилгын болон ахуйн тавилга, шал зэрэг бүх төрөлд ашиглаж болох будгуудыг хийн гаргадаг юм. Манай будгуудын хамгийн том онцлог давуу тал бол байгальд ээлтэй материалуудыг ашиглан нарийн шинжилгээ судалгаагаар хийгддэгээрээ давуу талтай. Мөн Солонгос улсдаа ганц эко тоног төхөөрөмжөөр тоноглогдсон хамгийн том үйлдвэртэй компани юм а. Мөн Каннам Живинскогийн бүтээгдэхүүнүүдийн дотор заслын будаг нь үнэр багатай, хүний эрүүл мэндэд сөрөг нөлөө багатай, байгальд ээлтэй найрлагатайгаараа онцлог юм. Энэ нь орон сууц, сургууль, эмнэлэг зэрэг олон нийтийн барилгад хэрэглэхэд тохиромжтой шийдэл болж байгаа юм. Мөн үйлдвэрийн зориултын шалны бүрхүүл, ус чиг тусгаарлах материалууд нь механик идэгдэлд тэсвэртэй, химийн бодист идэгдэхгүй шинж чанартай бөгөөд үйлдвэрлэлийн орчинд найдвартай хамгаалалт болдог байна. Өнөөдрийн манай семинарын гол зорилго болохоор Gangnam JVSCO үйлдвэрийн будаг бүтээгдэхүүнүүдийг Монголын зах зээлд барилгын салбарт ажиллаж байгаа томоохон төлөөллүүд болоод барилгын гүйцэтгэх компаниудад танилцуулах зорилготойгоор өнөөдрийн энэхүү семинарыг зохион байгуулж байна. JVSCO гэдэг брэнд маань 1945 онд үүсгэн байгуулагдсан бөгөөд Солонгосын томоохон компаниуд болох Samsung, LG, Hyundai, Kia зэрэг томоохон үйлдвэрүүдтэй олон жилийн туршид хамтарч ажилладаг. Барилгын салбарын хөгжилд материалын чанар хамгийн чухалд тооцогдож байгаа энэ үед Каннам Живинско компанийн бүтээгдэхүүнүүд нь олон улсын стандартад нийцсэн эдлэгээ удаан байгальд ээлтэй шийдлээрээ онцлог болж салбарынхны сонирхлыг татдаг байна. Солонгосын дэвшилтэт технологид суурилсан будаг бүрхүүлийн шийдлүүд Монголын барилгын салбарт нэвтэрснээр чанар аюулгүй байдал, эдлгээний шинэ түвшнийг авчрах боломжтойг онцоллоо. Бүтээгдэхүүнийг худалдан авах хаяг: салбар 1 Гурвалжин Биг Центр 64 тоот, салбар 2 Гермес Центр А11 тоот, салбар 3 Яармаг Титан Центр 1-ээс 7 дугаар тоот, салбар 4 100 айл хаан өндөр дэлгүүр. Холбогдох утас 77 73 97 77.